Нийслэлийн Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын сонгуульд Монгол Ардын намаас нэр дэвшигчдийн сонгуулийн сурталчилгааны нээлт өнөөдөр боллоо. Шинэ багийг дэмжиж, шударга ёсыг дээдлийн урайтай оролцож байгаа нэр дэвшигчдийн дотор ажлын ариун туршлагатай Ахмад Үй, дүүргийн хурлын төлөөлөгчд, нийгмийн бүхэл салбарын төлөөлөл болсон шижигэнсэн залуучууд ч оролцож байна. За, Инкваторын алтан баг нь би, оргил хулдааны төвийн гүйцэтгэх захирал. За, Баянгол дүүргийнхаа 13 дугаар хороонд 2016 оны дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд нэр дэвшиж байна. За, 2004 оноос хойш одоо Баянгол дүүргийн 13 дугаар хороонд ажиллаж амьдарч ирсэн. За, нийслэлийн Баянгол дүүргийн 3 дугаар төрөгт Монгол Ардын намаас нэр дэвшиж байгаа Винтон Ялтансэг байна. За, нийлэлт маш сайхан боллоо. Шинэ багийг сонгоё. Шудраг осыг дээдлээ. Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хуралд Монгол Ардын намаас 23 дугаар хороонд нэр дэвшигч дөржин эрдэнэ чинь үгвэл нэг зориг өхий 41 одоо нэр дэвшигч маань одоо гараанаасаа гараад явж байна. Баянгол дүүргийн маань 23 орооны иргэн сонгогчд маань өргөн дэлгэр оролцлоо. За, миний би Баянгол дүүргийн 7 дугаар төрөгт буюу 7 дугаар хорооны дэвшиж байгаа. Инх хотын инхтер байна. Бүрдэг тохоогтой үлзий наран миний би. Баянгол дүүргийн иргэдийн төлөөлөгчтэй хурлын сонгуулийн 14 дугаар төрөгт нэр дэвшиж байна. Өөрийн төрлөх хороондоо нэр дэвшиж байгаа даа. Төлийн баяртай байна. За, намайг Дамжисрангийн Алтан гэрэл гэдэг. Би Баянгол дүүргийн иргэдийн хурлын төлөөлөгч 14 дугаар хороо боёо. Одоо Гандангаас нэр дэвшиж байгаа. Хүүхэд залуучуудыг дэмждэг худалдаа үйлдвэрлүүлэхний төв болох зэрэг томоохон зорилтуудыг дэвшүүлж Монгол Ардын нам 41 нэр дэвшигчийг Баянгол дүүрэгт ийхүү илгээж байна.